Өчигдөр сайн байсан гарэ байлаа. Миний бүх зовлон бэрхшээлийг загламай давсан эзэндээ талархъя. Амен. Түүний ивэл нэгүсэл амьдралд минь хангалттай. Эзэн бол миний хонч нь. Дутх зүйл надад нэгэхэнч үгүй гэж хэлсэн Давид хааны зүрхсэтгэл мэдрэгдэх шиг санагдж байна. Сайн басан гарэг бол жилийн 365 хоногийн доторх хамгийн гайхалтай бас утга учир дүүрэн өдөр юм. Харин өнөөдөр бол 2021 оны 4 сарын 3-нд бямб гарэг бас л гайхалтай өдөр. Есүс 12 шавьда тушааж дуусаад тэдний хотуудаар тунхаглан номлож заахаар тэндээс явв. Матэй 11:1. Есүс Кесо ялтуу чэжээгэ Мёнха гэрэл мачишигу ие кидрэ яра дүмнээсо каричишимё чондо хаши лягу когэрэл дона кашинера. After Jesus had finished instructing his 12 to teach and preach in the towns of Galilee. Амен. Өнөөдрийн тунгаамцлахал үг бол Матэй 11:1-р эшлэл. Энэ үгээс заах гэдэг үг хамгийн сэтгэлд тусч байна. Есүс 12 дагалдагчаа залбирал дотор сонгож, тэгээд тэдэнд сургаал номлолоо заасан. Дараа нь бас тэдний хотууд буюу Галилийн нутгаар явж тунхаглан номлож мөнөл заасан. Тэрээр маш шаргуу ажиллаж байсан. Ялангуяа тунхаглан заах ажлыг хамгийн хийсэн юм. Цогсоо зайгүй заасаар л, тунхагласаар л, номлосоор л, ятхан синхруусээр л байсан юм аа. Энэ бүх хичээл зүтгэл, энэ бүх зориулалт нь түүний хүн төрөлхтний гэсэн асар их хайрынх нь илэрхийлэл юм аа. Багш хүн шавнартаа заахдаа нэг ч гэсэн зүйлийг ойлгож мэдээсэ, дүнгээ ахиулж, жаахан ч гэсэн амжилтанд хүрээсэ гэж бодно, бүх зүрх сэтгэлээсээ заадаг. Есүс ч мөн адил тэгж бодож байсан. Гэтэ тэрээр Есүс тэрээр Тэнгэрийн хаанчлалын тухайл заасан. Төвний хичээл нь энэ газар дэлхийх байгаагүй юм. Тийм болохоор энэ нь дэлхийн ухаан биш. Харин ямар ч ихтэй сургуулийн боловсролоос илүү чухал зүйл болох Тэнгэрийн мэрэг ухаан байсан юм аа. Улиам Ильон Филс гэдэг илгээлтийн эзэн ингэж хэлсэн байдаг. Би эрэгтэй эмэгтэй гэлтгөө. Бүгд дээд боловсралтай болох ёстой гэдгийг бүрэн хүлээн зөвшөөрдөг. Гэвч дээд боловсралгүйгээр олсон Библийн мэдлэг нь Библийгээр олсон дээд боловсралоос илүү үнцэнтэй. Би дахиад хэлье. Гэвч дээд боловсралгүйгээр олсон Библийн мэдлэг нь Библийгээр олсон дээд боловсралоос илүү үнцэнтэй. Библийн бүрэн дүрэн мэдлэгтэй хүнийг л жинхэнэ боловсралтай хүн гэж нэрлэж болно. Өөр ямар ч чухал өргөн мэдлэг боловсрал Библийн мэдлэгийг орлохгүй гэж хэлсэн байдаг. Чухам ийм учраас л Есүс Христ заадаг байсан юм аа. Заалгахгүйгээр, тунхаглуулахгүйгээр хинч Есүс итгэж чадахгүй. Бас тэр Тэнгэрийн мэрэг ухааныг ойлгож, бас жинхэнэ боловсрсан хүн болж чадахгүй юм. Тийм учраас л Есүс заадаг байсан, одоо ч ариун сүнсээрээ заасаар байгаа. Тийм учраас бид хариуд нь хичээнгүүлэн суралцах ёстой юм. Есүс Христэд итгэнэ гэдэг нь суралцнаа гэсэн үг ээ. Есүс Христ итгэнэ гэдэг нь хичээл хийнэ гэсэн үг ээ. Сүүлийн 2 жилд энэ үгийг хамгийн их сонсож байна. Манай суглааны итгэгчд дотроос Есүс итгэдэг болсноосоо хойш хичээл хийж байгаа хүмүүс олон болсон. Заавал гарвал Дэвтэрном дэлгэж нэг л их ажилтай хүн бичээл, хуулаал, уншаал, бодоол, дахиад бичээл, хуулаал, уншаал, Дэвтэрном үзэх харантаагаас салхаа байсан хүмүүс олон байна. Тэд ягаад тийм болсон юм болоо? Итгэлээр тэдний дотор Бурханаас ирсэн ариун сүнс багш байгаа. Тэр ариун сүнс багш тэднийг ятгаж, түүний улмаас л тэд сурах хүсэл эрмэлзэлтэй болсон юм аа. Миний таньдаг нэгэн гэр бүлийн хоёр байдаг. Тэд тийм ч залуу хүмүүс биш. Гэсэн ч тэд Библийн хичээл бүрт буюу хончил сургуультаас явагддаг хичээл бүрт хичээнгүүлэн хамрагдан суралцдаг. Тэд зогсоо зайгүй багшийн намнаас гарсан үг бүрийг бичиж авна. Хичээнгүүлэн сурч, үнэхээр эмээн хүндэтгсэн сэтгэлээр сонсож мэдхийг хүсдэг юм аа. Ариун сүнсний ятгалгаар Библийн буюу Бурхны танин мэдхийн төлөө суралцаар байгаа нь харахад үнэхээр гайхалтай сайхан байдаг юм аа.
Библ дээр Библ бурхан хэлэхдээ миний ард түмэн мэдлэггүйгээсээ болоод мөхнө гэж хэлсэн юм. Бид бурханы таны мэдээгүй байвал тэр үндэст нь тэр ард түмэн эцэст нь мөхдөг гэсэн үг юм аа. Суралцахгүйгээр Библийн мэдлэгийг олж авч чадахгүй. Тиймээс л Есүс Христ заадаг байсан. Одоо ч ариун сүнс бурхан буюу түүний амилсан сүнс бол мэдлэгийн сүнс бөгөөд итгэгчдэд тэр заадаг. Есүс Христийн хэлсэн үг бүрийг сануулна, утгыг нь тайлбарлана, ойлголдог. Бас жинхэнэ христчдийн дотор тэрээр сурах хүслүүдийг өгдөг. Мэдэх хүсэл, сурах хүслийг бас түүнд нь тохирсон ухаарлуудыг, ойлголтуудыг өгдөг. Тэгээ зөвсгөө хамгийн гол нь мэдсэн сурсан ойлгосноо амьдрал болгох мэрэгүү хааныг өгдөг юм аа. Тийм учраас ариун сүнсийг мэдлэгийн сүнс, мэрэгүү хааны сүнс гэж хэлж байгаа юм аа. Есүс Христ загалмайд өгч амилсан баярын өдрүүд болох эдгээр өдрүүдэд бид түүний ачийг хариулъя гэвэл түүнийг таны мэдхийн төлөө хичээн зүтгэн суралцах хэрэгтэй юм. Тэр үдэл загалмай ихэсний хайр ба нэгүсэл ёроол бидний амьдралд дүүрэн байх болно. Хайр тэтгэгч, хайр сонсгч минь. Библийн мэдлэг нь бурханлаг мэдлэг бөгөөд жинхэнэ мэдлэг юм шүү. Түүнийг олж авахын төлөө бүх хүчээ дайчлан суралцагтун. Амен. Таныг би уриалж байна. Бурхан танд маш их хайртай учраас өөрийнх нь талаар хичээнгүлэн суралцаж байгаа таныг харахтаа маш их баярлна. Юугаач харамлахгүй байх болно. Тийм учраас залхуурлаа. Ялан дийлж ариун сүнсний дуу хоолой дуулууртай байж хичээнгүлэн суралцаарай. Таны мэдэрэ гэж уриалж байна. За. Амжилт хүсье. Маргааш эсний өдөр амилсан баярын өдөр байгаа. Энэ өдөр баяр хөөр талархал дотор, ялалт дотор гайхалтай мөргөл өргөөрэй гэж хүсэж байна. Баяртай.